За, тэгээд одоо 30 жилийн ойг болохоор би санаж байгаа нь замд гарыг гэж нэрлэж байсан тий. Замд гарыг. Тэглүү. Тийм, замд гарыг. Тийм байсан. Тэглүү гэдэг. Харин мартчихсан юм уу? Замд гараа, замд гараа. Одоо болохоор амьдрал тий. Амьдрал тий. Хамгийн анхны юу амьдрал юу тий, амьдрал шүү дээ тий. Шинэ концертын 89 оны тий. Би яг амьдрал гэж нэр өгөхөд нь жоохон дургүй байсан. Тийм үү, яагаад? Яагаад гэвэл амьдралаар ер нь бол бид нар ер нь сүүл рүү гал тэр концертныхаа нэрийг өгмөр санагдсан байна. Тэгээ одоо юу гэдэг чинь? Арай эрт өгчлөө гэж. Арай эрт өгчлөө тий. Жишээл харангийн 40 жил, 45, 50 жил дээр ч юм амьдрал гэхэд бол. Эсчэн тоглоно гэж баярлаад өгч. А, тийм ээ. Анх удаагаа эсчэн тоглох гээд байгаа шүү дээ. Бүтнээр тий. Бүтэн хэмжээгээр. Бүтэн хэмжээгээр. 5 дуу, 3 дуу, би даасан. Тийм билүү? Тийм шүү дээ, анх удаа. Тэгвэл Би даасан. Харин сүүл яг Японы соёлын өдрүүдээр тоглож ирсэн. Янз бүрийн шоу моунд орсон. Их бид их зургаач үү яг. Өөх, наад чинь бас сонин юм биш үү тий? Тоглож ирсэн. Домогт харанга хамтлаг анх удаа бие даасан тоглолтоо төв цэнгэлдэх хүрээлэн. Тийм учраас анхны концертынхаа нэрийг өгөөд байгаа байхгүй. Амьдрал дахиад эхэллээ. 35-аас. Эсчэн тоглож эхэллээ. За, тийм ээ. Амьдрал хоёр. Аа, тийм үү. Стадионы хамгийн анхны тоглолтыг Өгтөнгөр хийсэн гэж шүү. Соёл Эрдэнэ манай Тийм шүү. Хэдэн он? 90. 90 он.